сая нэлээд удаан явцлаа шүү дээ энэ харвуу эдийн хувийн инфляци чинь. Энэ өөрөө хөнөөлийг бүгдийг нь бол хийчихлээ л дээ. Өрхийн орлого, тэгээ цалингийн юунд, за тэгээд нөгөө зардлын бүтцэдээ, за тэгээ бизнесийн зээлийн бололцоо боломж нь. Энэ бол миний бодлоор одоо бол буух яг юм дээр ирчлээ л гэж харж байна. Буух ёстой, буулахын төлөө лагоо ерөнхийлөгч юм уу, Монгол банк ч гэсэн яг зөв бодлого, зөв юм уу хэрэгжүүлээд явах болов уу гэж найдаж байна л дээ. Учир нь энэ 10 сая энэ сүүлийн нөгөө хүү өсөлтөг бол ерөнхийдөө байгаа оноогүй гэж бодож байна л дээ. Яг тэгвэл бид нэр үнэхээр чинь инфляцийн 70-80% нь өөрөө гадаад нөлөөтэй гэсэн шүү дээ. Өөрсдийнх нь судалгаа. Тэгсэн мөртлөө дотоод хүүгээ нэмээд энэний чинь эсрэг тэмцээд явахгүй шүү дээ энэ чинь. Бодлогын хүү тэр нөлөөлч инфляцтай тэмцэхээсээ илүү Монголын иргэдийн өрхийн орлогыг хамгаалахын төлөө өгсдөө шүү дээ. Тэр нь инфляцийг идэвхтэйхэн төлөө те. Тэгэхээр тэнд нь дэмжлэг бодлого байх ёстой шүү дээ. Тэгэхээр бид нар бол энэ бол үнэхээр тийм байгаан онсон бодлого гэж үзэхгүй юм. Тэгэхээр одоо экспортын тоонууд маань гарчглаа. За тэгээ сая засгийн газрын бонд маань гадаад гараад өмлөмжөө авчглаа. 8.60 хийдгээ. Ийм нөхцөлд бол миний бодлоор бол одоо тэр гадаад эрсдлүүд чинь гайгүй болчихлоо шүү дээ. Том макро эрсдлүүд чинь. Нэгэнт энэ гайгүй болсон бол одоо мөнгөний бодлого төр үр нүлийн шууд гарах ёстой гэж бодод. Яг бол удах юм бол энэний хөнөөл бол асар их багхгүй өндөр инфляци чинь. Тэгэхээр энийхээ эсрэг бодлого бол зайлшгүй хэрэгжүүлэх ёстой. Та сая Монгол банк гэлээ. Тэгэхээр Монгол банкны бодлогыг хэрэгжүүлэхэд төсвийн бодлого бас хамт одоо явах ёстой гэж байна. Тэгэхээр төсөвдөр бас импортыг одоо дэмжих хэмжээний хөрөнгө оруулалтын зардлууд байна гэж эдийн засгч шүмжилж штт. Энтэй санал нийлэх үү? Мэдээж манай энэ төсөвч нь өөрөө сүүлийн 10 эдэн жилийн дотор л гэж авах юм бол 4 дахин зардал нь дэлгэсэн шүү дээ. Яг тэр хэмжээгээр импортноос дэлгэхэд байгаа юм шүү дээ. Тэр өөрөө импортын нөлөөтэй нь бол үнэн. Бид нар нэг үйлдвэрлэл суул учраас төсвийн зардал болгон чинь импорт болоод байна шүү дээ. Цааснаас ч анхуулаа зөв. Тэгэхээр аж ахуй нэг гэж байгуулаад олон хүн ажлын байртаа болол нь цаас чинь. Энэ өөрөө импортын нөлөөлөл нь маш өндөр гэдэг нь бид нар бүгд мэдчихэе гад. Тэ энийг бууруулах нь ч зайлшгүй алхам л да. А зүгээр мөнгөний бодлого талаас нь хоёулаа ярих юм бол над чи өөрөө мөнгөний бодлого чинь өөрөө эдийн засаг нийгэм өрх аж ахуй нэгж юуг хамгаалсан байх ёстой шүү дээ. Мөнгөний бодлого дотор чинь нөгөө банкны зээл зээлийн бодлого чинь орно шүү дээ. Үндсэн одоо хэрэгжиж байгаа механизм шүү дээ энэ чинь. Тэр тэрийг зохицуулалтын дээр миний бодлоор одоо хэдүүлээ эргэж харахгүй бол ийм эрэг орчинд экспорт 12.5 тэрбум доллар байсан ийм энэ чинь манай рекорд тоо шүү дээ. Энэ чинь 3 жилийн өмнө 7 байсан зүү. За нэг 7-8 жилийн өмнө бол наад чинь 4-5 л байсан тоо шүү дээ. Одоо 12.5 зүү. Тэгэхээр Монгол банкны зүгээс эрсдлүүдээ харах юм бол олон эрсдлүүд нь байхгүй болчихлоо шүү дээ энэ чинь. Тэгэхээр арай жоохон эрэг, нааштай бизнес хувийн өрхийн санхүүдэд эрэг юм бодлого явуулах болцоо бол бий болчихлоо л гэж харж байна. Сүүлд одоо энэ хөрөнгийн зах зээл дээр шинээр гарч ирсэн жишээ нь биржийн бус зах зээл гэдэг байж тийм. Тэгэхээр энэ дээр бараг одоо нэг их найдын зээл бол ерөнхийдөө аж ахуй нэгжүүд эндээс хөрөнгө хасгацсан байж тийм. А угаасаа нөгөө банкны салбраас гарч байгаа зээл нь багассан. Тэгэхээр ерөнхийдөө энэ санхүүгийн зах зээл дээр гарч байгаа энэ хөдөлгөөнийг та ямархуу байдлаар дүгнж харж хэлж болохоор байна. Сүүлийн хараад байгаа дүгнэлт тэгээ хийгээд байгаа дүгнэлт маань хэл энэ нийт санхүүгийн тогтолцооч нь реформ шаардаад байна. Тэгээ 30 жилийн дотор хэдүүлээ бас нөгөө улс төр эднэрээ хараад бас нэг өндсөн үйл эднэрээ өөрчлөөд ингээд реформ хийх гэдэг яг энэ чинь бодит эдийн засаг дээр байна. Нийт эдийн засаг яг 30 жилийн явцын бүтц дотор чинь дотор нь бид нар анханаас нь ахвал явлаа шүү дээ зүү. Нөлөөтэй нөлөөгүй А яг одоо ингэж эргээд өмөрөх нь чинь зайлшгүй өөрчлөлт хийхгүй болохоо болчих. Жишээлбэл яаж? Төсвийн зардал чинь ингэж уулуурхан экспорт нэмэгдэнгүүт энэтэйгээ параллельны 4 дахин өсөд байна. Банк бусын орлого чинь нийт актив нь зээлэн зөө. Одоо нийт одоо юу гэдэг эдийн засаг хямарж ирснээр чамаг хасах 5% байсан ч өсдөг. 1% өсөж ирсэн ч өсөд өгдөг банк бус нь зөө. А өрхийн зардал нь болохоор энэ хугацаанд 2 дахин л өссөн. Нэг л 4 дахин өссөн. Тэр ингээд сүүлийн 10 жилийн би тоог ярьж байна шүү дээ. Наадгач ойл 20 жилээр 30 жилээр энэс том тоонууд гарах байхгүй. Тэр эн чинь өөрө буруу яваад байна шүү дээ зөв. Бид нар уул уурхаас л мөнгө олдог хүмүүс шүү дээ. Экспорт маань. Одоо 12 болж байна зөв. Урд нь 2 байсан,
Миний үед 4 байсан. За тэгээд унж байгаа нь бас зөв. А тэгээд дараад нь 3 жилийн өмнө 7 байсан. Одоо 12.5 зөв. Тэгэхээр энэ их баялагын урсгал чинь өөрөө эргээд санхүүгийн салбараар ороод дундад давхаргынхаа орлогыг нэмэгдээс бодит орлого юм. Энэ моделийг бид нар ч үнэн хэрэг хийж чадахгүй юм. Энэ санхүүгийн систем одоо байгаа системээр бид нар юм хийж чадахгүй шүү дээ. Нөгөө хуримтлалын тогтолцоонууд ч байхгүй шүү дээ. Сангууд чинь баялагын сан гэдэг яриа чи одоо миний мэдээ 2008 оны хямралын дараа баялагын сантай хийсэн хөтөлбөр дээр анх удаа бичигдсэн зүйл шүү дээ. Тэрнээс хойш одоо тэр хэдэн ч нам юу солигдоод засгийн газрууд их хурлууд уул уурхай мөчлөгч хэдэн ч удаа дээшлээд унчих зүг. Дахиад нөгөөх маань түүхий хэвээрээ одоо бас нэг цаасны төвшөнд л явж шүү дээ. Гэхдээ концепц чинь яг баялагын сан яг яаж явах ёстой юм? Аль нь зөв гэдэг өргөн одоо хилцүүлэг маргаа ер нь бол нэг явсангүй шүү дээ. Ихэнхдээ л төр дэрийг барьж яваал нь хоёрдугаар төсөвшгөл хэрэглэх юм шиг л ойлгогдод шүү дээ. А наадч нь өөрөө магадгүй буруу шүү дээ зам нь. Эсвэргээрээ бидний нөгөө хөрөнгөний институшнл инвестор нэмдэг тэр модель руу явах хэрэгтэй биш үү зөв? Уул уурхаан баялагын дахин хуваарлтыг бид нар яриад шүү дээ. А тэгэхгүй тэр нь дахиад нь хоёрдугаар төсөв болоод явчих юм бол наадч нь яг нөгөө сүүлийн 20-30 жил хийсэн алдаагаа давтах гэдэг байхгүй. Тэгэхээр миний бодлоор нийт энэ санхүүгийн систем дотор чинь ихдээ өөрчлөлтүүд байна. Ялангуяа төсөвд төсвийн зардал уул уурхайн экспорттой шууд дагаад өсгөл өгдөг чинь зогсоохгүй нэг өдөр хин нэг нь хэлээд за одоо болоо одоо зогс гэж хэлэхгүй бол болохгүй шүү дээ. 23 оны гол 3 эрсдлэр яхарахгүй одоо хятадын эдийн засгийн өсөлт за тий Орос Украины дайн за гадаа зах зээлээс бол иймэрхүү юмнууд харагдж байна. Дотоодтоо бол эдийн засгчид бас таны хувьд ч гэсэн өөрө ярддаг тий төлбөрийн тэнцлийн алдагдал гэдэг. Тэгэхээр төлбөрийн тэнцлийн алдагдлын хувьд 2023 оны гол эрсдлийг та яг юу гэж харж байна? 23 оны хамгийн гол эрсдлээ сайн авчглаа шүү дээ. Ийм бондоо өнхрүүлэх хөлөө шүү дээ. Аха. Бонд иргэн төлөв. Бүтэн тэрбум долларыг яаж өнхрүүлэх вэ? Ямар үнэтэй өнхрүүлэх вэ? Бидний гадаа зах зээл яаж үнэлж чинь хамгийн том эрсдэл байлээ шүү. Гэтэл 12 тэрбумын экспорт хийж байгаа улсыг одоо юу гэдгийг фейдин гаргаж байгаа хүү өнөөс нэг 400 поинтоор л илүүгээр үнэлж штэ. Хэрв тэг байсан бол 4 болох нэ тэн чинь тэ. Тэгэхээр аль ч өнцгөөс үзсэн Монгол улсын эдийн засгийн эрсдлийг эдгээр маш эргээр харж байгаа юм байна. Гадаа зах зээл 860 гэдэг бол асар сайн тоо. Аа мэдээж фейдин хүү нэмэгдээж явчихвал энэ ч ойлгомжтой сайн арай хэвээр өвлөлтөн. А тэнд фейдин хүү буугаад эхэллээ шүү дээ. Америкийн зах зээл дээр долларын хүү буугаад эхлэх нь бидэнд рефайнэнс хийх болцоо дандаа байна гэсэн үг шүү дээ. Гол нь энэ 400-аа л хадгалаа шүү дээ. Хоорондын эрсдлийн Монголын эрсдлийн үнэлгээг. Тэр энэ 400 гэдэг бол сангийн яам, засгийн газар бол энэ ажлыг маш сайн хийж ил гэсэн үнэлт өгөлт байхгүй. Чингис Бонди үед л бид нэг иймэрхүү 400 гэдэг поинтын зөрүүл орж исэн баг. А гэтэл хүү нь бол 2 дахин баг. Тэр нь бол номинал өртгий хоёлоо ярьж штэ. А бодит юугаар тэдний инфляци бүр хасаад үзвэл наачаа 7% байгаа инфляци шүү дээ. Тэр хоёлоо тэр тооцоолол орохгүй бол хэцүү. Хоёлоо зөвхөн фейдин хүү тэрэн дээр нэмэх нь хэдэн хувьтай Монголын эрсдэл байна гэдэг л дүгнэн штэ зах зээл дээр. Энийг л хөрөнгө оруулагч нь харж байгаа штэ. Дараа дараагийн хөрөнгө оруулах энийг л үзэж байгаа. Өнөөдрийн тоонуудаа харах юм бол бүх манай бондуудын одоо юу гэдгийг юунууд нь эрэг тал руугаа эргэцсэн биз дээ. Тэгэхээр засгийн газар сангийн яамны хувьд бол энэ бол хамгийн том макро эрсдэл аваа ичлээ шүү дээ. Төлбөрийн тэнцлийн хаз уу. Дээрэс нь экспорт юм супер байна гэдэг чинь төлбөрийн тэнцлийн урсгал дээр бид нар минийлийн эрэг явж байна гэсэн үг зүг. Дээрэс нь дахиад тэр төлбөрийн тэнцлийн чинь хамгийн гол хэсэг нь буюу экспортын тагсан үйлчилгээний зардлууд биш, тээврийн зардлууд биш үү? Тэрийгэ хэдүүлээ үнэхээр одоо ингээ буулгаад авч чадах юм бол тэр төлбөрийн тэнцэл чинь нэгэн эрг гарах юм штэ. Одоо дараагийн асуудал бол тэр эрсдэл биш. Энийг зөв зарцуулах уу гэдэг эрсдэл зү. Нэг бас нэгийг эргүүлээд эдийн засгийн тэлэлт өсөлт 5% тэрнээс илүү гэж штэ. Тэгвэл тэрийг менежлэхэд бол хаана аль салбар дээр ямар хүүтэй, ямар мөнгө зээл, аль хэмжээнд гарах уу гэдэг л асуудал шүү дээ. Гэвч зээлийн одоо циклийг бид нар бүгд тэрийм мэддэг хаврал хийгддэг шүү дээ. Тэгэхээр өнөө маргаашгүй энэ дээр зөв эрг шийдлүүд гарчих юм бол би энэ эдийн засгийн өсөлтийг төлбөрийн тэнцлийн дэше нөлөөг нь бол одоогөр бол сөрөг юм харагдахгүй. Харин ч эрг болчихлоо.